Ямаа минь. Зүгээр. Аа, манай мэддэг нэг дуугаар илүү тийм ээ. Тийм аа нөхөө. Тэгээ яагаад төрүүлэхгүй байгаа юм төрүүлээч. Дугууныхаа илүүгээр байдаг маа минь нөхөө. Уралдахгүй гэж барилдах гэж яваа шүү даа нөхөө. Энэ муу дугуй агарсан байна. Аваа, илүү дуугаа аваа гэж та тэгээд энэ хүмүүс чиг тахгүй тэгвэл Болохгүй минь нөхөө. За сайн явцгааж гин үү? Сайн явж байна. Сайн явж байна. Сайхан наадж гин үү? Сайхан наадж байна. Энийг дугуй агарч өргөжөөдөө содвоо. Яадаг мангар нөхөрвэ. За. Ингээ мэдсэн бол илүү дугуйгаа авдаг байж. Тэг ч цаашаа. Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Сайн. хүмүүс хүндийг өргөж хүчийг үзэж ах шүү дээ. Энийг үстэйгэн дугуй агараад. Ир хүн чи наадамд морины сайнаар гоёдгсэн. Одоо ч ногттой дугуй ундаг болоо шивдээ. Уг нь дугуй унж ирээд даахтай бацъя гэж бодсон. Аа, та энэ жилийнхаа даагийг надад өгнө гэсэн тийм ээ. Тийм минь нөхөө. Шагналын дааг нь нэг байхад авах эзэн хоёр болчихоо шүү дээ. Та хоёрын чи хэн ч нэгэ даагах юм дээ. Дэнжин сөмөрдгөө юм бол дээл төрүүлэндээ. Энэ нэгдэлтэй даян аврагны хэн бэлээ? Эргэн тойрны сумда дархан аранг нь хэн бэлээ? Та бидээ. За, содуу дөөмөн. Энэ мөнгөн ногтоор ах нь 9 баг авсан. Ингээд миний дүүнийг аваа яв. За. Ачаа тоо явчих юм шүү. Наадам сайхан болж одоо. За, миний дүү явж бай. Ахын дугуйгаа нөхөд араас нь яваад очино. Зүгээр явж бай. Байна. Аймгийн намын орооноос ярьж байна. Нэгдлийн дараа мөн үү? Мөн байна. Та эртээд миний явуулсан содны талаарх цахилгааныг хүлээж авсан уу? Хүлээж авсаа. Учрыг нь ойлгоогүй гэх үү. Вэ яах вэ? Манай бүхий засгалжуулагч маань жирэмснийхээ амралтыг авчаад байна. Бүх хүн жирэмсэн болноо гэдэг чинь юу гэсэн үг юм бэ? Манай засгалжуулагч эмэгтэй хүн байгаамаа. Та содныг яаралтай нааш нь явуулах хэрэгтэй байна. Ингээд ганцхан бузгаа бөхөө хамгийн төвд ч алдахандаа ингэж ч болохгүй дэх үү. Дарга охид олонтой ажил ихтэй ингэний хөрөнд явуулчих. Тэр хайчдаг. Ингээд мухлагийн ажил нь яах болж байна? Чи ямар мэрэгчлээ юм бэ? Дарга би ханганда худгийн нутаа очны 21-ийн дамжаа. За аддаг сүлд нь ойжуулах хүрст явсан шүү дээ. За дахиад хавжуулах 5 сарын курс. Авгаа өгнөөс бүржүүлэх 15 хоногийн курс. За балах нарын боовны 5 сарын дадлага. За шатуун түгэхстан 60 хоногийн дадлага. Нягтлан бодох бүртгэлийн 80 хоногийн дамжаа. За захилгаан салдуурын сарын дадлагт явсан шүү дээ. Нягтлан бодох бүртгэлийн курс төгссөн байна гэдэг чинь давуу тал болно тохоо. Содвыг инженери ферм рүү явуулаад чи мухлагийн ажлыг хариуц. За
Чиний нөгөө эхнэр авах чи юу болж байгаа вэ? Гэр доторхоо бэлтжүүлж. Чамд яг юу хэрэгтэй вэ? Нугастай тул хос авдар хэрэгтэй байна да. Ах нь алж өгч болох юм. Таны юмтай миний төрөж нэмгэн шүү дээ. Чи юун төлөө төргөн гүгч, мэрэгэн бодогч үлээ. Ахтаа намар нэг хідэн бурхны арьсал өгчих. Амин дүү аганд дүү. Агентих барааны хажууд 8 хийн гэдэг их мөрний хөвөндөр худаг ухтай адил. За тэгвэл тохирлоо. Хүйдэн гар урчих уу? Хоёудаас хүлээтэй шүү дээ. Оо нэрэ тийм л дээ. 3-1-3 3-5-15 алтаар алд гэдэг чинь нүлгүйтэй байхад л өвд ороод ирэх юм да. Эрхэн хэзээ ингэж нядах маму болдог байлаа ээ боо ингэний зэлэн дээр үсгэдээ хэвтэж эвэр өгөж хөвгдөг байлаа ээ боо Эрхэн хэзээ ингэж нядах маму болдог байлаа ээ боо Айлын гадаа хэзээ ингэж эсгийн унтдаг байлаа ээ боо Хэлцээ чамайг хин гэдэг вэ? Хангай харин таны нэрийг хэн гэдэг вэ? Говь. Та юу гэдэг вэ? Сайлчин. Сайлчаа. Нэрээ шүү. Та хэдэн настай вэ? Ээж минь намайг үхэр жилтэй л гэдгийг. Харин аав минь намайг тэмээн жилтэй л гэдэг. Тэмээн жилтэн гой та манай энэ хүүхнүүдтэй бүгдэнтэй танилцаач их сайхан хүүхнүүд байгаа зү. Үгүй ээ. Ганцхан өөртөө шиг танилцмаараа. Хангай. Манай хангай ямар вэ? Саха. Данч. Оолн хашаад тэр газрын сатлан хагдахгүй юм да. Хэрвээ чи энд байгаагүй болч наран дэндүү жижигхэн элч муутай юм да. За хаанаас та? Би данч говь нутагт очиж үзээгүй л дээ. Говь нутгийг сайхан гэж үнэн үү? Яг чи өөрөө очиод үзэлдэ. Яах гэж? Говийн хангаа болохгүй юу? Тэгвэл чи өөрөө хангаан говь болчих л доо. Нэрээ юу? Битүүл тэр хараа. Чи зүтлэг бодхоор залуужих нэ. Энэ сахлыг нэ. Булганы сорчиг хилтгнаад л Сүүе арилгасан сонгин шиг болцайгаа артсан төл шиг гялтайгаа энэ хотын хүүхнүүд өтөлдгөө гэж үний юм байна. за яах вэ? Нутгийн сайхан дуунаасаа нэг дуулаач. Сайхан дуулуулчиг шагналтай шүү дээ. Жирви сүнхэмсэгтэй жимсэн улаанхтартай зүтэ төрсөн ёо зүгээр сууна зүудэн дороод амраасан вэ хөө. Тайзаалаагүй дуучин минь дээ. Урд нь ч тэргээр нь юмтай ирдэгсэн. Энэ жил юутай ирсэн битээ. Энэ жил бацаахгүй. Тэгтээ чинийхэн гарыг цайлах юмтайгаа шүү. Танай хотынхан хөдөөний бидний гарыг харахаа болж. Өөх сайтай хамах, үржил сайтай дахиамах гэд хөдөөний бидний гарыг ер харахаа болж. Сүүе чи мөнч сайхан бүжгэлдэгсэн. Нэг сэтгэлийн үзүр хөвсөл зүйлээж.
Нөгөө хүн чи ирсэн шүү, айтайхаа яраарай. За. За, гочоо гэж та юу? Тийм байна. Амар нөө. За. Ямар цагаан сар нэг жилчтэй баяр байгаа шүү дээ. Ойлангаар ирч. За. Антын хүнтэй гарахаар алтан бүгд хуруу гарна хаад ар тийшээ суух гэхээр хэд хотон нуруу борох хаад хэцүү юм байна шүү дээ. Тэр үнэн. Цао. Жишээлхэд автобусаар явахаар жигчилдэг шиг санагдаад амныхаа машинаар явахаар ганц ардах шиг оргих юм. Манай 7 үед амьдсан хөөргөө юм. Юм мэддэг хүн үн хайчил байдаг юм. Энд нэг номонд нэвчирсэн хөөгийг үзэж хүннүүгийн хөөр гэсэн шүү. Улсын музей авыг айл өгдөг юм. Өгдөггүй юм. Зуны халуун дүүртлээ явж байхад цээл нуруус ингэнээд сайхан байдаг юм. Харин над ганц чинь цагаан гэмээр цагаан ганцуу да. Манай мав ижил зүс адил насны 19 ахтаар авч өгсөн юм хөөрхий. Өрхийн бүтээсэн гэрд бол өсөг өмсөж болдог гэдтэй. Тэр үед ч мал хямд ханш нэмгэн байсан цагта. Сүрэн хүүхэн өөрөө чи ярьсан. Та унаа сонирхдаг гэсэн үү? Тийм ээ. 2 дугуйт нь холбилцоод, 3 дугуйт нь гологдоод, 4 дугуйтай юм дуу санаатай. Ваа. Барих хэрэгтэй өгөх юмтай хүнд бол надад нэг унаа бий. Таны унаас нь тэгээд хэр юм бэ? Яах вэ? Доор нь завс өрлүүлчүүд далайгч гатална. Дээр нь далавч суулгачулж тэнгэрт ч дүүл хидтэй. Тэр доор байна. Та харах уу? Говь нутагч сайхан юм аа. Хадираа.